Sánguez, manejo. Yo te lo dije mal. Манай гэрээр дүүр машинтай болоод одоо юу вэ? Хасаа масаа бөөм баяр. Тэ? Ахын гоё шүдэ үзүүлээ, сайн үзүүллээ гээд машаа авчирч өгөө. Шүдэ сайн эмчлүүлэхээ, шүдэ сайн хамгаалахын тулд яах вэ гэлээ? Ямар мондог хүүхэд вэ? Сайн байна гинэ. Тэр биш баясгалан гэдэг. Чи өөрийгөө үзүүлсэн тийм. Хайж ийн үзүүлтэй. Хайж ийн үү? Хайж байна уу? Уугүй би. Юус яах вэ? Чиний турш тал. Их турш тал Одоо ингээ олон хоног амрах шүтэн сайхан болсон. Сайхан. Камжи юу болох вэ? Надад тоо. Сайн гэж хэлчихсэн. Сүлтэй өнөөдөр яадаг билээ? Бидний захирал. Сүлтэй өнөөдөр бидний захирал хийж байгаа. Бид нар өнөөдөр сүлтэйг нь тушаалаа. Покемон даагана. Тэ. Ай.
Засаж ийн гэж байна лээ. Аа. Засаж ийн гэж байна лээ. Энийг энэ доогоор хийчих. Яа. Ер нь бол хэр удах бол? Одоо 5 нэг цаг 50 минут. 50 минут юм их юм бид. Дугаан минийхөө өөрчлөхгүй ямар мод өгч үлч юм бэ? Ингиж мод өгч үлч хаад. Шагнахгүй яах юм те? Ийм зэрэг үлч чамгатар. Аа. Ийм зэрэг үлч чамгатар. Үгүй ээ. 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 За ингээ хүүхдүүдээ хэрвээ шүдний хэмжил үзүүлвэл манаас үлдээн шиг тэ ойлгохгүй ингээд айгуу сайхан ангаагаад шүдээ ингээ үзүүлчих юм шүдэн дахиж өгөхгүй. Яста мондог юм аа, хөөрхөн гэдэг сүлдтэй амжилтаа гэж шүү. Good luck. Good гэдэг нь юу гэсэн үг вэ? Гой. Good. Мондог. Гой, мондог шүү. Лак. Сэ. Хат. Хат шít. Тэмээ нөт юм хэчим болохгүй л ах л та. Болохгүй. Та сая нэг цаг гэхээр би бүр нэг цаг жүдэг үзүүлэх юм. Тэр бүр үйл яа та почорд болсон. Тэр үйл протесттэй. Ха? Тэр үйл протесттэй. Сайн уу чөлөө протесттэй. Хасагийн шүдэг биш чиний шүдэг үзүүлнэ гэж ярилаа. Бич дээрч. Ха? Хасагийн шүдэг биш чиний шүдэг гэж ярилаа. За ингээд хүүхдүүдээ сайхан шүдэй угаагаад чихэр идэх юм бол чихэр идэхнийхээ дараа шүдэй угаагаад идэх юм бол шүдэй өдөхгүй шүү дээ. Чиний шүдэй гарай. Чиний шүдэй гарай л та. Аав нь ийм болохоор кальц уулгаад идэх байхгүй. Кальц уулгах сайн биз дээ. Тэ? Яг Атай шүд бичүүлдэг. Танад өдөрт нэгийг уугаад байдаг шүү дээ. Нэг эцэг цагаан. Тэрийг аав нэг шүд өдөрт өдөрт ингэдэг байхгүй. Өөшөө цаг гэдэг юм уу? Тэ? Манас үлдээч тэгсэн шүү дээ. Би та нарыг танихгүй ч гэсэн бүгдээрээ нь хайртай гэсэн шүү дээ. Энэ цаг болохоор
Оо ингээд боло. Ийм мундаг үзүүлдэг хүүхдийг хасна уу? Э? Хүтрэ чингэж үзүүлдэг л үү? Баргат. Манай сүлтөө бол өөртөө ганц ёо үзүүлж байгаа байхгүй. Нэр За ингээд шидэн имчилүүлээд гараад ирснийхээ дараа та хэрхэн имчилүүлсэн гоё пост оруулнаа. За ингээд хоёр имчтэй маш баярлаа. Шүтээ хамгаалли, хайрли, шүтээ угаай. Гоё шүттэй болцгоо эзэмөрөө. Баяртай. Сүлдээ дуусныхан дараа хий те. За. Баяртай гэж. Баяртай. Баяртай. Тэр та юу юм те? Ай. Хамаг юм аа. Гадаа ирмээ ингээд шүтнэ гатар аваад байгаа тийм аа. За. Мата ганцхан юм яах вэ? Хоёр гээд. Хоёр гээд чинь. Та. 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 Та.